Энэ гэрэл ягаад ингэ яваад байна? Энэ арай гэрэлтэй, арай өглөө юм уу? Өглөөний мэнд. Айбачо. За сайн уцгаан уулан байна. А Gamma Know How-ийн 3 дахь бичлэг та бүхэн төрөхөд бэлэн болсон байна. Тэгээ 2019 оны 3 дахь 7 хоног шинэ он гараад 3 дахь 7 хоног өнгөрсөн байна. Одоо 4 дахь 7 хоногийн ихэн болж байгаа. Энэ 7 хоногт болохоор би та бүхэнтэй санхүүгийн сахилгын батын тухай тэр дундаа яаж хурамтлал үүсгэв, бидний зөндөө юм болж ажиллаж хичээж зүтгэж олсон мөнгө яагаад нэг мэдээд гарын салаагаар урсан, тэгээд нэг мэдээд бид нарт ямарч мөнгөгүй төрөвч хаосан болцсон байдаг юм бэ? Тэрнээс яаж сэргийлэх вэ гэдгийг жоохон ярилцъя гэж бодож чинь би өөрөө тийм санхүүгийн сахилгын баттай хүн ерөөсөө биш. Тийм учраас би маш их хэрэгчээж тийм бүр санхүүгийн эрхчлөө биш юмаа гэхэд жоохон тухтай хүссэн үедээ тухтай амьдарч болохоор бодож нэлээд хичээж ажилладаг. За тэгээд улан болон гамма багийнхан санхүүгийн хувьд хуримтлалын хувьд ямар үзэл бодолтой байдаг вэ гэдгийг энэ бичлэгээр та нарт үзүүлье. За санхүүгийн хянах аргын хамгийн ихнийх нь болохоор орлого зарлага бянга хянаж байх. Одоо бид нар чинь нүг ямар нэгэн байгууллагын нерв гэх юм бол яг тэр байгууллага дотор болж байгаа бүх орлого зарлагын баримтыг тооцож биччихэдэг штэ тий. Ер нь өөрийгөө айгүй ажиллах ёстой төсөл нэг компани гэж бодож үзэлээ. Компанид ямар ажлууд явагддаг вэ? Тэрийг бол өөрөө өөртөө ер нь л хийж авах хэрэгтэй. Тэрний нэг нь өөрөө өөрийнхөө нерв байгаад энэ өдөр юу юунд ямар ямар мөнгө үрсэн бэ? Төрөвчнэс чи хэдэн төгрөг гарсан бэ гэдгийг заавал бичиж тэмдэглэж явах хэрэгтэй. 2500 төгрөг таксинд үрсэн, 1500 төгрөгөөр тараг худалдаж авсан, 800 төгрөгөөр овёсны баар худалдаж авсан гэх мэт бүх зүйлээ бичиж авах юм бол өдрийн төгсгөлд 7 хоногийн төгсгөлд ямар хуу төрлийн зардалт хамаг мөнгө чи явдаг вэ гэдгийг олж мэдэж болно. Миний хувьд болохоор яг утсан дээр апптай тэр аппараа яг одоо шууд ингээд худалдаа авалт хийнгүүтээ эсвэл ингээд хүнд 1000 төгрөг өгөнгүүтээ тэрийг галт тэмдэглэждэг. Тэгэхээр ингээд дараа нь санахад аа би сая те 500 мянган төгрөгийн цалин авсан, тэрний 350 нь хоолонд явсан байна гэдгийг би олж мэдэж хэлж болдог учраас өөр өөрийнхөө санхүү хянаж агараа. Тэгээ заавал гар утсан дээр аппликейшн татаж аваад ч юм уу тэгэх шаардлагагүй, зүгээр цаасан дээр өдрө болгон бичээд ээж болно. Одоо болохоор яаж хуримтлуулах вэ? Хүн болгонд заавал дор хаяж нэг хадгаламж байх хэрэгтэй. Хамгийн сайнаар бодож үзэхэд 4 хадгаламж байх хэрэгтэй. Хамгийн багадаа нэг нь заавал байх хэрэгтэй. Тэгвэл одоо ингээд нүг хадгаламж гэл тэнгүүт бид нар чинь хадгаламж тийм хадгаламжтай байх хэрэгтэй гэлтэгдэг. Гэтэл яг хадгаламжуудыг бас зориулалтаар нь ангилж хадгалах хэрэгтэй. Яг ямар зориулалттай, ямар зориулалтаар мөнгө хурааж байгаа вэ гэдгийг бид нар бодох юм бол илүү мотивацтайгаар яг тэр зорьсон хадгаламж руугаа илүү мөнгө шилжүүлэх нь илүү ихтэй болж ирдэг. Яг нэг consciously тэрийг бодоод эхэлждэг. Миний хувьд ямар дөрвөн төрлийн хадгаламж тавэ, хадгаламжтай байх хэрэгтэй ч гэж хүмүүсийг боддог вэ гэхлээр нэг нь болохоор яаралтай үед хэрэглэх буюу одоо emergency fund гэж байгаа. Emergency fund гэдэг нь болохоор ямар нэг юм болоод бид нэр ажилласаа халагдах ч юм уу, эсвэл ажиллаж байгаа газар маань дампуураад одоо ингээд бид нарийн банк орлого олж ирж байгаа их сурвалж маань байхгүй болчихлоо гэж бодоход шууд маргаашнаас эхлээд ажилгүй болсныхоо маргаашнаас эхлээд дампуурах биш, дор хаяж нэг сар сайндаа бодож 6 сарын турш өөрийгөө ямар ч асуудалгүй барьныхаа төрөөсөө төлөөд, машиныхаа лизингийг төлөөд, одоо идчихэе ууж байгаа бүх юм нь яг хэвээр, яг одоо амьдарч байгаа яг энэ хэвээрээ дор хаяж 6 сар амьдрах боломжит тийм мөнгө хуримтлалыг үүсгэсэн байхыг emergency fund гэж нэрлэж байгаа. Гэхдээ нэг нь болохоор яралтай үеийн хадгаламж гэж нэрлэх үү. Rainy day fund гэж яралтай үе төргийн тусламжийн хадгаламж гэх юм уу? За тэгэж болно. За дараагийнх нь болохоор тэтгэврийн хадгаламж. Яг тэгвэл одоо ер нь ихэнх залуу хүмүүс стартап компанид ажиллаж байгаа, хуваарь бизнес эрхэлж байгаа. Хүн амын орлогын татвар лөө. Тийм. Цэнгэр дэвтэртэй хүн ер нь нэх их байха болцсон. Би цэнгэр дэвтэртэй л дээ. Гэхдээ тэрэн дээр сар болгон төлдөггүй. Гэхдээ бид нар чинь удахгүй 60-65 хүрээд ямар ажил хийдгээс шалтгаалаад 55-аас эхлээл 60-65 гэд бид нар чинь тэтгэврт гарах цагт хэрэгтэй болно. Тэгж яхад улаас бид нарт тэтгэвэр өгөхгүй нөхцөлд тухайн үед бид нар хэрвээ хуримтлал үүсгэж чадаагүй байх юм бол ажиллах боломжгүй,
одоо нас өндөр болсон хойно ажиллах, ажиллаа л ингээд сар болгоо одоо ингэж гүрэж ашигэ, жартаад би ингээд гүрэгэл байж ямааргүй шүү дээ. Тийм болохоор тэтгэврийн хадгаламжийг одооноос эхэлж хуримтлуулах хэрэгтэй. Ирээдүйдээ бүр алстаа бүр одоо хэдий ганц бий байгаа ч гэсэн тэгээд эцэг их болоод эмээ өвөө болоод бүр одоо эмээ болсон хойно идэх мөнгөө одооноос багаар хуримтлуулж байх нь их тустай шүү. Тэгтээ заавал сард 2 удаа биш. Сард магадгүй 3 удаа, 4 удаа, 5 удаа ч юм уу. Эсвэл сар алганы одоо 0-оор төгссөн өдрүүдэд авдагч байт юм уу? Тэгээ 10-нд, 20-нд, 30-нд авдагч юм уу? За 3 дахь төрлийн хадгаламж нь болохоор яг нэг зориултын хадгаламж. Миний хувьд болохоор аяллалын хадгаламж байдаг. Юу нэг аяллах ч юм уу, машин авах гэж байгаа бол машины хадгаламж ч юм уу, эсвэл iPhone X Max авахыг хүсэж байгаа бол тэрнээс зориулсан хадгаламж ч байж болно. Нэг зорилтод зоригтой хадгаламж, тогтсон хэмжээтэй одоо 3 сая төгрөгөөр аялалд явах гэж байгаа бол яг 3 сая хүрэх хадгаламж ч байх юм уу. За дөрөвдөг нь болохоор төлөвлөгдөөгүй зардал гаргахад хэрэглэх хадгаламж буюу AKA бэлэгний хадгаламж. Бэлэгний хадгаламж гэдэг нь гот одоо вау ингээд арай их нартай байна. Ингээд арай хар байна. Зүгээр ч юм уу. Иш сухаар би бүр гялбаад ах юм. Гэтэ гоё цагаан л харагдчихэв л тэр юм. Тэ. За, юу ярьж ялла? Дөрөвдөх хадгаламжийн тухай ярьж хэвчээ. Дөрөвдөх хадгаламж нь болохоор ерөнхийдөө ямар нэгэн байдлаар найз чинь одоо бидний бүх найзууд л иргэн тойронд аав ээж болцох гэж чинь аав ээж болсон найз дээрээ хүүхдэд нь бэлэг авч очих. Гэхдээ ингээд сар болгон л найзуудын төрсөн өдөр болж идэг. Найзуудын төрсөн өдөрт бэлэг авах төдөө хин нэгний гэрт ажил явуулаа гэж бодоход тэрэнд зориулж санхүү босго код туслах зориулттай тийм төлөвлөгдөөгүй зүйлийн төлөвлөгдсөн хадгаламж гэх юм уу. Тэр хөрөнгөлийг гэх юм бол айгүй сонирхолтойгоор цуглуулж болдог. Яадаг вэ гэхэлээр одоо ингээд би жишээлбэл дэлгүүрт нэг жижигхэн юм хараад тэгээ 30 сая төгрөгийн гоё цамц хараад тэгээд би нэг ахгүй байх уу гэж бодож байгаад авахгүйгээр шийдээд авахгүй гэж өөрийгөө ятгахын тулд за би энийг хөдөлтөж авлаа ч яалаа аваагүй ч яалаа тэрний оронд энийг авсан гэж бодоод яг энэний ижилхэн мөнгийг би хатгаламж руугаа шилжүүлчихье. Яг дэлгүүр дотор байж байгаад ингээд шилжүүлчихдэг. Тэгэхээр ингээд сайхан болоо. За мөнгөө өөрчлөө сайхан боллоо гэртээ харъя гэсэн тийм бодол сэтгэгүй төртөгөө. За ийм дөрвөн төрлийн хатгаламжтай байвал зүгээр юм байна. Миний хувьд гэх юм бол тэгэлэг. Та нарын хувьд гэх юм бол энийг бүр олон задлаад, зориултыг нь бүр өөр янзаар ялгаад, яг өөр юм шаардлагаар энийг янз бүрийн зорилттой татгаламжууд үүсгээд тэрэндээ мөнгөнөө төрөмтлүүлээд явж иж болно. Энэ 7 хоногт нэрээ санхүүгийн тухай ярьж байгааг тохиолдуулаад манай гамагийнхаа ийм шилтэ болсон. Spurger тэгээд онцгой хараалын үг хэлэх юм бол бид нар бүгдээрээ оо тэр шил руугаа мөнгөө хий гэд хараал хэлсэн юм болго нэг ийшээ 500 төгрөг 1000 төгрөг хийхийг шаардж байгаа. Тэгээд энэ гайгүй мөнгө цуглараад ирэхэд бид нар энэ мөнгөөр нийлж хагаад хоолнд орно. Тэгэхээр офисын орчинд бас соёлтой сайхан байхыг уриалсан юм болсон. Тэм үг юм. Тэмээ. Юу хараад юунд орсон юу ахгүй. Гадаадаар харааж болох юм уу? Гадаадаар харааж болох юм уу? Үгүй биш дээ, 9-р оронд хараад байна. За ингээд манай шилэн үйлчлэлээ анхны хөлчлөлөгч хоёр удаа хэлсэн тэрийг ойрхон нэг өгүүлбэрт давтамжтайгаар хэлсэн. За тэгээд энэ удагийн влогны сэдв нэг иймэрхүү төө тэгээд нэг иймэрхүү төө юм ярьлаа. Тэгээд төгсгөлт нь хэлэхэд нэрээ залуу хүмүүс байна. Одоо энэ чинь зөндөө олон боломжоор дүүрэн байгаа энэ цаг үед ганцхан орлогын их үсвэртэй бити байгаарэ гэж гомдорой. Хүн ганцхан орлогын их үсвэрээс хараатай, хяналттай байх юм бол ер нь бол сахуугийн эрх чөлөөнд хүрэхэд нэлээд хэцүү. Тэгээд олж байгаа санхүүгээ олж байгаа мөнгөө хянжаагаарэ, өөрийгөө хянжаагаарэ, аппликейшнүүдийг ашиглаад, эсвэл зүгээр цаас үзэг бол ашиглаад мөнгөө юунд зарж байгаагаа илүү сайн хянаарэ. Тэгээд хичээж, буу юм болж олсон мөнгөө
өдөр болгон 3 хүн сахаглах шахан хийж байгаа ажиллаараа олж байгаа мөнгөө хүнд үзүүлэхдээ барьж байгаа гоё утсаараа биш, гоё өмсөж байгаа идэлж байгаа хэрэглэл тийм эд зүйлэр биш, яг банкнд байгаа дансны чинь үлдгэл хэр олон тэгтэй байна, хэр олон тоотой байна гэдгээрээ чи хэр амжилттай яваа чинь тодорхойлогдно. Тэрнээс чинь чиний хэр амжилттай яваа чинь ямар утас барьж байгаа, ямар хувцас хэрэглэж байгаа, ямар цүнх барьж байгаагаас чинь шалтгааллахгүй шүү гэдгийг хэлэх гэсэн. За тэгээд энэ удаагийн блогийн төрөд өндөрлөж байна. Натаа хамт байсан маш их баярлалаа. Дараа 7 хоногт нэрээ ямар хөө бичлэг үзмээр байгаагаа бас доор комментаар бичээрэй. Тэгээд таалагдсан бол лайк and subscribe дараарай. Тэр YouTube-д аягүй хэрэгтэй юм байна. Окей, баярлалаа.